За, Италиас Монгол руу 157 дахь өдөр. Яа, за бид хоёр Загреб ороод, тэгээд тэндээс Словен орж 2 хоноод, Австри орж ирээд одоо 6 хонож байна. За тэг 6 хоног зөндөө юм боллоо. Нөгөө байр майр маань усанд автаад тэрийгээ янзлах гэж бөө стресс, эндээс холын занаас янзлна гэж бол хэцүү байна. Тэгээ дээрэс нь өчигдөр ядаж нь Австрийн төвийг үзэх гэж камера барьж гараа камера шалан дээр унагаад будаа. Камергүй боллоо. Тэгээд нөгөө амрах гэж байсан хүмүүс чинь камер мамер хайгаа тэгээд битгээ энэ ч одоо их л юм болж байна даа. Ямар ч гэсэн Австри бол дугуйн зам бол асуудалгүй юм байна. Тэгээд ямартай ч машин хэрэгтэй стрессгүй л явж гин. Тэгээд одоо яа гэх вэ? За энэ тэгээд Дануб гөрөө одоо Европын олон улсаар урсдаг гол юм байна. Тэгээд бид хоёр ямар ч Евровело гээд дугуйн зам руугаа ороод ирсэн. Гоё гоё. Тэгээд энэ ийм 0 юу шүршүүр, тэгээд уух ус мус гэл бүх юм байдаг юм байна. Ялтчгүй айгу тухтай л юм байна. Явхад бол Австри улс. За тэгээд удахгүй уулзъя. Манай бичлэгийг шеэр хийгээрэй.